2023 оны 8 дугаар сард гарсан зөрчлийн хэргийн тоо мэдээг та бүхэнд танилцуулъя. Улсын хэмжээнд өнгөрөгч 8 дугаар сард нийт 288 мянган зөрчил бүртгэгдсэн. Үүнийг сүүлээс 5 сарын зөрчлийн хэргийн гаралтын дундчтай харьцуулан үзвэл 46.9%-аар өссөн байгаа юм. За зөрчилд холбогдож шийтгэл хүлээсэн хүний тоо 277,434 буюу өмнөх сараас мөн 37%-аар өссөн сөрөг үзүүлэлттэй байна. Монгол улсын нийт хүн амын тоотой харьцуулан үзвэл 13 хүн тутмын нэг нь зөрчлийн хэргийн холбогдогч болж байна. За 8 дугаар сард зөрчлийн шийтгэл хүлээсэн хүмүүсийг хүйсийн харьцаагаар нь харах юм бол 10 хүн тутмын 2 нь буюу 21% нь эмэгтэй хүн байгаа юм а. За цаашлаа зөрчилд холбогдогчдыг насны ангиллаар нь авч үзье. 18-аас доош насны 322 хүүхэд зөрчлийн хэрэг үйлдсэн буюу зөрчлийн хэргийн холбогдогч болжээ. Харин дийлэнх буюу 64.4%-ыг 26-аас 45 насныхан эзэлж байна. За зонхлон үлдэгдэх зөрчлийн төрлүүдийг сүүлийн 5 сарын үзүүлэлтээр нь авч үзцгээе. За гайлын тухай хууль зөрчих зөрчил 7 болон 8 дугаар сард 67%-аар өссөн байгаа юм. За энэ мэдээж аялал жуулчлалын улирал эхэлж гадаад улсад зорчих иргэдийн тоо эрс өссөнтэй шууд холбоотой харагдаж байгаа. За гэр бүлийн хүчирхийлэл үйлдсэн зөрчил 8 дугаар сард 418 бүртгэгдэж сүүлийн 5 сарын дундаж үзүүлэлтэд харьцуулахад 23.4%-аар буурсан байгаа юм. За үүнийг дагаад хүүхдийн эрхийн зөрчил мөн 23%-аар буурсан эерэг үзүүлэлт гарсан байна. За цаашлаа татварын хууль зөрчих зөрчил 55 бүртгэгдэж нийгмийн татварын тухай хууль зөрчих зөрчил 54 гарсан. За энэ нь бол цаашдаа буурах хандлагатай байна. За замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль зөрчих зөрчил 8 дугаар сард 247 мянга орчим бүртгэгдсэн. За энэ нь 7 болон 8 дугаар сартай харьцуулах юм бол 87%-аар өссөн байгаа юм. Мэдээж аюул зугаалгын улирал эхэлж тээврийн хэрэгслийн хот хоорондын хөдөлгөөн ихсэнтэй холбоотой. Боловч замын хөдөлгөөний дүрм зөрчих шалтгаан ердөөсөө биш юм а. Аль ч улиралд жолооч тээврийн хэрэгслийн аюулгүй бүрэн бүтэн байдлыг хангаж замын хөдөлгөөний дүрмийг баримтлах шаардлагатай. Зөрчлийн улмаас учирсан хохирол болон нөхөн төлөлтийн талаарх мэдээг танилцуулъя. За зөрчлийн хэргийн улмаас 8 дугаар сард хүн хуулийн этгээд төр нийтийн ашиг сонирхолд 2 тэрбум 51 сая төгрөгийн хохирол учирсан байгаа юм. За энийг өмнөх сартай харьцуулан үзэх юм бол 38.5%-аар буурсан байна. За харин учирсан хохирлоос 54% буюу 1 тэрбум 121 сая гаруй төгрөг нөхөн төлөгдөжээ. Ингээд та бүхэндээ 8 дугаар сарын зөрчлийн хэргийн гаралтын тоо мэдээг танилцууллаа.